өнөөдөр бас бүгдээрээ нэг өдрийн туршид их ядарцгаасан бах. Гэхдээ оюутны нөхөрлөө бас зориод энэ газар ирсэнд нэг талархаж байна. 신대 수양회를 다녀오신 분들은 다녀오신 분들 대거 힘드실 거고. За тэгээ хаврын библийн семинарт бас яваад оролцоо сайн мэдээ тараасан хүмүүс маань явсан гэдгээрээ бас их ядарч байгаа бах тийм ээ. 또 교회에 남아서 교회 일정을 또 소화하시느라 바쁘신 분들은 또 그대로 많이 피곤하실 거라 생각합니다. За тэгээ бас энэ Улаанбаатар хоттой үлдээд бас чуулганаа хараад үлдсэн чуулганыхаа хөтөлбөрүүдэд оролцсон ахын дүүс маань ч гэсэндээ тэдгээр зүйлсийг хийсэн гэдгээрээ бас их ядарч байгаа болов уу гэж бодож байна. 이렇게 힘들고 또 피곤한 가운데서 우리가 이렇게 한 번 모이는 것이 신앙적인 유익이 된다 생각합니다. За мэдээж хэрэг хэцүү байгаа би манай хэлж байгаа ч гэсэндээ бид бүгд цуглаж байгаа энэ цаг минутаас бас 오늘의 말씀 주제와도 어찌 보면 연결되는 내용일 텐데 тэр одоо нэг үгээр хэлэх юм бол өнөөдрийн маань үгийн сэдвтэй бас холбогдож байгаа гэж хэлж болохоор байна. 결국 고난을 통해서 우리의 믿음은 성장하게 되고 Тэр эцсийн эцэст бид бүхэн зовж байж бид бүхний итгэл өснө. 고난을 통해서 더욱 주님을 바라보게 되고 Тэгээ бас зовлон зүдүүр байж байж бид бүхэн эзэн бурхан руугаа илүү их харцаа чиглүүлнэ шүү дээ. 고난을 통해서 주님께 받을 상과 영광이 더 크다 За 생각됩니다. бас зовлонгоор дамжуулаад бид бүхэн илүү их шагнал болоод суу алдрыг хүртнэ гэж хэлж болно. 그래서 오늘 좀 많은 분들이 빠진 것 같은데 Өнөөдөр ингээ харсан чинь бас нэлээд олон хүмүүс тасалсан хараахан ирж амжаагүй ах шиг байна. 그럼에도 모인 모든 분들께 감사와 또 칭찬을 하고 싶고요. За гисэн хэдиж үл харгалзаад бас яг тогтсон цагтаа ирсэн та бүхэнд талархлаа илэрхийлмээр байна. 또 주님의 뜻 가운데 좋은 시간이 되면 좋겠습니다. За тэгээд эзний хүсэл дотор бас сайхан цагийг өнгөрүүлээсэй гэж хүсэж байна. 예, 함께 За 기도하겠습니다. залбирцгаая. 사랑과 은혜가 충만하신 하나님 아버지 감사합니다. Хайр нэгүслэр бэлхам дүүрэн байдаг бурхан минь танд баярлалаа. 주님의 놀랍고도 크신 사랑으로 우리를 구원하여 주시고 Эзэн та өөрийн тэр гайхалтай хайраар биднийг аварч 지금까지의 신앙 생활도 인도하여 주심을 감사드립니다. бас өнөөдрийн хүртэл итгэлээр амьдруулж байгаад тань талархаж байна. 주님의 몸된 교회 가운데 한 지체로 살아갈 수 있도록 인도하시고 Эзэн таны бий болсон энэ чуулган дотор бид бүхнийг та нэг эрхтнийг болгоод 주님. байлгаж байгаад тань талархаж байна. 주님을 기쁘시게 하는 삶을 살아갈 수 있도록 인도하심을 감사드립니다. Бас эзэн таныг илүү ихээр баярлуулан амьдруулж байгаад тань бас талархаж байна. 우리의 남은 삶이 헛되지 않도록 도와주시고 Бид бүхний үлдсэн амьдрал хид ими хоосон байхгүй ахаар та туслаарай. 주님께서 약속하신 영원한 것들을 바라보며 하루하루 살아갈 수 있도록 인도하여 주옵소서. Эзэн таны амлсан байгаа тэрхүү мөнхийн зүйлийг бид бүхэн ширтэн харангаа өдөр өдрөө өнгөрүүлж чадхад та тусалж удирдаарай. 오늘의 말씀을 통해서 주님 안에서 우리의 마음이 하나 되게 하여 주시고 Өнөөдрийн үгээр дамжуулаад бид бүхний зүрх сэтгэлийг та нэг болгон нэгтгээрэй. 주님을 위한 열심을 품도록 인도하여 주옵소서. Бас эзэн тань руу хандсан хичээл зүтгэлийг та бид бүхэнд өгөөрэй. 여러 가지 이유로 함께하지 못한 분들도 주님의 사랑으로 돌봐주시고 Бас олон учир шалтгаануудын улмаас энэ газар ирж чадаагүй байгаа бүхий л хүмүүсийг та яг ижилхэн хайраараа асран халамжлаарай. 다음 모임에는 꼭 함께할 수 있도록 인도하여 주옵소서. Дараагийнхаа үг олоод нөхөрлөлт хамтдаа ирээд оролцож чадхаар та удирдан чиглүүлээрэй. 우리를 사랑하시는 예수님의 이름으로 기도드립니다. Биднийг хариалдаг Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен. 예, 베드로 전서 1장입니다. За 1-р Петр 1-р бүлгээс олж харцгаая. 베드로 전서 1장입니다. За 1-р Петр 1-р бүлэг 1절, 2절 말씀을 같이 읽겠습니다. За 1-р Петр 1-ийн 1-2 дугаар ишлэл. За хамт уншия. Есүс Христийн элч Петрээс Понт, Галаат, Каппадок, Аз болон Битүнд тархсан төр суурьшигч нарт та нар Бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариусгалаар Есүс Христэд дуулууртай байх болон түүний цусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. Нэгүсэл ба амар тайван нь та нарт улам ариун болох болтугай. 예. 방금 읽은 말씀을 통해 베드로 전서는 베드로 사도에 의해 기록되었다는 것을 분명히 알 수 있고 За дөнгөж сая уншсан энэ ишлэлээр дамжуулаад энэ 1-р Петр ном маань Петрээр дамжуулаад бичигдсэн юм байна гэдгийг мэдэж болохоор байна. 이 서신의 대상자는 소아시아에 있는 여러 교회들의 성도임을 우리가 알 수 있습니다. За тэгээд бас энэ хүн 1-р Петр номыг ямар хүмүүс зориулаад бичсэн бэ? Ямар хүмүүсийн захидлыг хүлээж авч байгаа вэ гэх юм бол бага Азад тархсан байгаа Христэд итгэгч ахын дүүстэй зориулж бичлээ 근데 гэсэн. 베드로전서 5장
이제 12절 13절의 말씀을 통해서 За гэхдээ 1-р Петр 5-ын 12, 13 дугаар ишлэлээр дамжуулаад 이 편지는 실루아노라는 사람에 의해서 대필이 된 것이고 тэр энэ захидал ном маань Силуан гэдэг хүний гараар дамжиж оронд нь бичигдсэн гэдгийг мэдэж болно. 또 로마에서 기록되었다라는 것을 알 수 있습니다. За тэгээд ямар газар бичигдсэн бэ гэх юм бол Ром хотод байж байх үед нь энэ 1-р Петр ном бичигдсэн байна. 물론 베드로전서 5장 13절에는 바벨론에서 이 서신이 기록된 것으로 표현되고 있는데 За 1-р Петр 5-ын 13 дугаар ишлэлийг харах юм бол Вавилонд байх үеийн захидал ном бичигдсэн гэж гарч байгаа. 잘 아시는 것처럼 구약 성경에 바벨론은 하나님을 대적하는 어떤 나라의 대표적으로 나와 있는 겁니다. За гэхдээ та бүхэн маань сайн мэдэж байгаачлан хуучин гэрээн дээр гарч байгаа олон агуулгуудаар дамжуулаад энэ Вавилон гэдэг эзэнт гүрэн маань тийм ээ Христ итгэгч хүмүүсийг эсэргүүцдэг бурханд итгэдэг хүмүүсийг маш олноор нь хавчдаг байсан тийм эзэнт гүрэн гэдгээр нь мэдэж болно. 그래서 당시에 로마가 하나님을 대적하고 교회를 핍박했기 때문에 로마를 바벨론이라고 어떤 영적 이름을 사용한 것으로 볼 수 있습니다. За тийм учраас тухайн цаг үедээ тийм ээ энэхүү Вавилон маань тэрхүү чуулганыг эсрэг маш ихээр одоо турхирж хавчлагыг гаргаж байсан учраас тухайн Ром гэдэг хотыг нь Вавилон гэж сүнслэг байдлаар энэхүү илэрхийлсэн гэж хэлж болно. 그리고 이제 기록된 시기가 중요한데요. За тэгээд бас энэ ном маань яг хизээ бичигдсэн бэ гэд он тооллын хувьд ч гэсэндээ бас их чухал байна. 이 서신을 AD 64년에서 65년경에 기록되었을 것이라 추정합니다. За энэхүү захидал номыг болохоор манай эртний 64-өөс 65 оны хооронд бичсэн гэж таамагладаг байна. 요한복음 21장에 보면 예수님께서 어떠한 죽음으로 베드로가 주님께 영광을 돌릴 것을 말씀하셨잖아요. За Иохан 21-р бүлэг дээрээс харах юм бол Илч Иохан тийм ээ ямар дүр төрхөөр ямар байр байдлаар эзэнд өөрийнхөө амь насыг зориулах вэ гэдэг талаарх агуулга гардаг. 베드로가 AD 67년 정도에 순교한 것으로 추정되고 있습니다. Тэгэхээр Петр болохоор манай эртний 67 онд өөрийнхөө амь насыг эзэнд зориулсан гэсэн тийм таамаг бий. 그래서 베드로 후서는 순교하기 바로 전에 기록되었을 것이라 이야기하고 Тэр энэ 2-р Петр гэдэг ном маань болохоор Илч Петр яг өөрийнхөө амь насыг эзэнд зориулахаас яг өмнө нь бичигдсэн гэж үзэж болно. 당연히 전서는 그 이전에 기록되었을 것으로 이야기를 합니다. За харин 1-р Петр ном маань болохоор яг түүнээс өмнө бичигдсэн гэж бодоход болох нь байна. 근데 64년에서 65년경으로 추정하는 이유가 있습니다. За тэгээ 64-өөс 65 оны хооронд бичигдсэн гэж яагаад таамаглаж байгаа вэ гэхээр ийм учир шалтгаантай. 베드로전서 4장에 보면 너희 가운데 이제 오게 되는 불시험을 이상한 것 같이 여기지 말라라고 말씀하신 것이 나오는데 Тэр 1-р Петр 4-р бүлэг дээр тийм ээ та нарт учирч байгаа энэ хүн сорилтуудыг та бүхэн хачирхалтай хэрэг гэж битгий тооцоорой гэж гарч байгаа. AD 64년에 로마에서 교회에 대한 대대적인 박해가 있었습니다. Тэр манай эртний 64 онд болохоор чуулганыг тийм ээ маш ихээр маш өргөн хэмжээнд одоо авчиж байсан тийм үйл явдал болж байсан. 다시 로마에서 당시에 화재 사건이 발생하게 되고 Тэр тухайн цаг үедээ Ром хотод болохоор маш их хэмжээний том түүмэр гарч ирсэн. 그 잘못을 그리스도인 교회의 잘못이라고 이렇게 이야기를 퍼뜨렸습니다. За тэгээд тэрхүү түүмэр гарсан алдаа бурууг болохоор за энэ сүмд явдаг хүмүүсээс болсон Христ итгэгч хүмүүсээс болсон гэдэг тийм хис хэрэг гарч ирсэн байна. 물론 그 전에도 그리스도인에 대한 핍박은 계속되고 있었지만 За мэдээч хэрэг энэ түүмэр гарсан үйл явдлаас өмнө ч гэсэндээ Христ итгэгч хүмүүсийг маш олноор нь хавчдаг байсан. Тийм үйл явдал өрнөсөөр байсан. 그 사건 이후로 핍박의 크기는 훨씬 더 커지게 되었던 겁니다. Гэхдээ тэрхүү түүмэр гарсан үйл явдлаас хойш болвол энэ хавчлага маань илүү өргөн хэмжээнд өргөжсөн гэж хэлж болно. 그래서 소아시아 교회의 성도들에게도 미리 이야기하고 있는 겁니다. За тийм учраас бага хазаас тархсан байгаа тэр ахан дүүстэж хүртэл урдчлаад энэ талаар мэдгдсэн байна. 지금은 로마의 성도들이 대대적인 어려움을 겪고 있지만 Тэр одоо Ромд байгаа тийм ээ Христ итгэгч маань маш олон хүнд хэцүү тийм хавчлага дунд байгаа боловч 결국 같은 믿음을 가진 너희들도 곧 큰 어려움을 만나게 될 것이다. яг ижилхэн итгэлийг өөртөлсөн байгаа та бүхэнд ч ихсэндээ яг ижилхэн зовлон яг ижилхэн хавчлага нүүрлэх болно гэдгийг хэлсэн байна. 자, 그래서 이 성경이 AD 64년에서 65년경에 기록되었을 것이라 이야기하는 겁니다. За тэгэхээр энэ 1-р Петр ном маань манай эртний 64-өөс 65 оны хооронд энэ орчимд бичигдсэн гэж таамагладаг. 이 상황적인 배경을 통해서 이 서신이 갖고 있는 핵심적인 주제는 너무나 분명하죠. За гэхдээ энэ хүн нөхцөл байдлаар дамжуулаад энэ 1-р Петр ном яг ямар гол цөм агуулгыг дотроо шингээсэн байгаа юм бэ гэдгийг мэдэх нь их ойлгомжтой тодорхой байдаг. 바로 한 단어로 표현하자면 고난입니다. Тэр нэг үгээр илэрхийлье гэх юм бол ерөөсөө зовлон хавчлагын талаар юм а гэж хэлж байна. 구원받은 모든 성도에게는 고난이 있습니다. Тэр аврагдсан бүхий л итгэгч ахын дүүс зовлон хавчлага байдаг шүү дээ. 그래서 고난이 왜 있는 것인지 Тэр яг яагаад зовлон зүйлүүд тохиолддог юм болоо? 그리고 고난에는 어떤 유익이 있는지 За тэгээд энэ зовлон хавчлагыг авч байгаа нь яг биднэрт ямар үр ашигтай юм болоо? 그리고 고난 가운데 성도가 가져야 될 합당한 자세가 무엇인지를
당시의 성도들과 또한 지금의 우리들에게도 동일하게 말씀하고 계신 За 것입니다. тэгээд энэхүү зовлон авчиргыг амсаж байгаа ахын дүүс яг ямар дүр төрхтэй, ямар хандлагатайгаар амьдрах хэрэгтэй вэ гэдгийг эртээр үед амьдарч байсан ахын дүүсээр ч хүртэл дамжуулаад бид ямар хандлагатай байх ёстой вэ гэдгийг энэ ном маань бид бүхэнд тод томруунаар харуулж байгаа гэж хэлж болно. 그래서 정해진 시간 동안 세 개의 제목을 가지고 짧게 이야기 За 드리겠습니다. тийм учраас өгөгдсөн цаг хугацаанд багтаахын тулд 3 том агуулгыг богинохон та бүхэнд хэлж өгье. 성도에게 고난이 당연히 있는 이유에 대해서 Тэр аврагдсан Христэд итгэгч хүмүүст энэ зовлон зүдээр байдаг нь мэдээж хэрэг юм а гэдэг 그리고 түүний 성도에게 талаар. 있는 고난의 유익에 대해서 За бас аврагдсан ахын дүүст учирч байгаа энэ зовлон авчиргын ашиг тусын талаар. 그리고 당연히 있고 유익이 되는 그 고난 앞에서 성도는 어떠한 마음과 자세를 가져야 될지 이렇게 세 부분으로 나누어 생각해 За 보겠습니다. тэгээд зайлшгүй өгөгддөг бас бид бүхэнд үр өгөөжтэй байдаг энэ зовлон авчиргыг амсаж байх үедээ бид бүхэн ямар хандлагатай байх ёстой вэ, ямар дүр төрхөөр амьдрах ёстой вэ гэдгийг та бүхэнд богинохон хэлж өгье. 자, 여기 1장 1절을 다시 한번 보면 За та бүхэн нэгийн 1-р ишлэлийг дахиад харвал 예수 그리스도의 사도 베드로는 본도 갈라디아 갑바도키아 아시아와 비두니아에 흩어진 나그네라고 표현되어 있습니다. Есүс Христийн элч Петрээс Понт, Галаад, Каппадок, Аз болон Битүнд тархсан төр суурьшигч нарт гэсэн байна. 소아시아에 있는 성도들을 이제 나그네라고 명하고 있습니다. За бага Азад амьдарч байсан энэ Христэд итгэгч хүмүүсийг төр суурьшигч та гэж илэрхийлсэн байна шүү. 나그네라는 것은 이 땅이 고향이 아니라는 뜻이죠. Тэр төр суурьшигч, аянчин, бадарчин гэдэг чинь яг одоо амьдарч байгаа энэ газар дэлхийн яг өөрсдийнх нь жинхэнэ төрлөх нутаг нь биш юм а гэсэн утгатай. 돌아가야 될 곳이 정해져 있다라는 의미입니다. Тэр гарцаагүй буцаад явах ёстой газар нь тодорхой байгаа тэр хүмүүсийг төр суурьшиж байна гэж хэлдэг шүү. 그래서 인사말을 통해서도 성도에게는 고난이 당연히 있을 것을 이야기합니다. Тийм учраас энэ мэдчилж байгаа мэдчилгээний үгээр нь дамжуулаад аврагдсан ахын дүүс мөн л бол гарцаагүй зовлон зүдээр байдгаа гэдгийг хэлж өгч байна. 이 세상은 예수님을 미워한 세상이고 Тэр энэ дэлхийн ертөнц маань бол өөрөө Есүс Христийг үзэн ядаж байсан дэлхий шүү. 예수님을 대적하고 있는 세상이기 때문에 Есүс Христийг эсэргүүцэж хавчиж байсан тийм дэлхийн ертөнц байсан. 예수 그리스도를 통해 구원받은 성도들이 대적을 받고 고난을 받는 것은 너무 당연한 일이다 말씀하고 계신 거예요. За тийм юм чинь Есүс Христийг хүлээж авсан, Есүс Христэд итгэж байгаа аврагдсан ахын дүүс ч гэсэндээ зовлон авчиргыг аваад амьдрах нь мэдээж хэрэг байхаас өөр аргагүй гэдгийг хэлж өгч байна. 전쟁이 있는 두 나라가 있습니다. За дайтаж байсан хоёр улс орн байсан. 만약에 적국에 갔다라고 생각해 보세요. 네. 적국에 이제 아, 예, 갔다라고 생각해 За 보면 тэгвэл одоо нөгөө тэмцэлдэж байсан дайсныхаа тэр улс орн руу очлоо гэж бодоод үзье. 당연히 그곳에서 환영받을 수는 없겠죠. Тэгэх юм бол дайсны тал болсон улс орондоо очиж байгаа юм чинь сайхан ухтуулж ахуулахгүй байх нь мэдээж хэрэг шүү дээ. 서로 싸우고 있는 곳이기 때문입니다. Хоорондоо дайтаж байгаа улс орн учраас. 우리는 영적 전쟁터에 있는 것이죠. Тэгэхээр бид бүхэн бас сүнслэг талбар, сүнслэг дайны талбар дээр байгаа 이 хүмүүс. 세상은 우리의 육신이 사는 곳인 동시에 우리에게는 영적인 전쟁터입니다. Тэр бие махбод маань энэ дэлхий дээр амьдарч байгаа нь үнэн боловч үнэндээ бид бүхэн сүнслэг байдлын хувьд дайтаж байгаа газар. 우리는 하나님의 백성과 군사로서 적국에 전쟁을 하러 보냄받은 군사라고 할 수 있을 Тэр бид 겁니다. бүхэн бурхны ард түмэн, бурхны үр хүүхдүүд учраас бид бүхэн энэ дэлхийн ертөнцтэй дайтаж сүнслэг байдлын хувьд дайнд оролцохын тулд илгээгдсэн хүмүүс юм а гэж хэлж байна. 그래서 성도에게 이 세상에서 받는 고난은 당연한 것임을 이게 나그네라는 단어를 통해서 설명하고 계신 За тийм 것입니다. учраас аврагдсан ахын дүүсийн амсаж байгаа энэ зовлон авчлага гэдэг зүйл чинь зайлшгүй байх ёстой, мэдээжин байх ёстой зүйл учраас л энэ дээр түр суурьшигч нарт гэж хэлсэн байна. 그리고 베드로전서 1장 7절입니다. За түүний дараа 1-р Петр 1-ийн 7-р ишлэл байна. 같이 읽어보죠. Хамт уншия. Ингэснээр итгэлийн чин шалгуур галаар шалгагдах мөхөх алтнаас ч илүү үнэтэй байж Есүс Христийн илчлэлээр магтаал, алдар, хүндэтгэлд хүрэх юм. 예, 디모데후서 2장 10절의 말씀에는 그리스도 예수 안에 있는 구원과 함께 영원한 영광을 주시기를 원하신다 말씀하시죠. За 1-р Тимот 2-ын 10-р ишлэлээрээс харах юм бол тийм ээ энэ хүмүүст авралтай хамт бас мөнхийн суу алдрыг өгөх зорилготой гэж гарч байгаа. 구원만이 하나님께서 우리에게 원하시는 뜻의 전부가 아닙니다. Тэгэхээр энэ аврал гэдэг зүйл маань л бурхны бид бүхэнд өгөх гээд байгаа, хүсээд байгаа бүх зүйл нь биш юм а гэсэн. 영원한 생명과 함께 영원한 영광까지도 주시기를 하나님은 계획하고 계신 거예요. Харин мөнхийн айн болсон энэ мөнхийн авралтай хамт бас мөнхийн суу алдрыг өгөх гээд байгаа нь бурхны биднэрүү хандсан хүсэл байна. 그런데 구원은 은혜를 믿음으로 단번에 얻습니다. За гэхдээ энэ аврал гэдэг зүйлийг бурхны өгсөн нэгүсэлд итгэснээрээ нэг удаа л олж авдаг зүйл. 그런데 영광은 어떻게 얻습니까? За гэхдээ суу алдрыг яаж олж авдаг вэ? 칭찬과 영광과 존귀는 어떻게 얻습니까? Энэ дээр гарч байгаа магтаал алдар хүндэтгэл яаж хүрэх вэ? 믿음의 시련, 그 고난을 통해서
평가가 되는 겁니다. Тэр итгэлийн шалгуур буюу энэ сорилтыг яаж давж гарч байна вэ гэдгээрээ дүгнэгдэх нэ. 우리 항상 비유로 이야기하잖아요. За байнга л ийм жишээ тиймээ сургаалт зөвлөлийг та бүхэнд хэлж өгдөг шүү. 아무 일도 없을 때는 우리의 믿음의 진정함이 드러나지 않습니다. Юу ч тохиолдоогүй байж ах үед бол бид бүхний жинхэнэ итгэлийн шинж чанар гарч ирдэг 유혹도 гэж. 없고 Ямар ч уруу татлаг 어려움도 없고, байхгүй, ямар ч хүнд хэцүү зовсон 피곤함도 байхгүй, 없고, ямар ч ядарсан зүйл 좋은 байхгүй. 일만 있는데 하나님을 섬기는 일이 무엇이 어렵겠습니까? Сайхан зүйл тохиолдол байх юм бол тэр хүн итгэлээр амьдрахад яг яана гэж. 즐겁고 행복한 일만 있다면 신앙생활이 뭐가 불편하겠습니까? Үргэлжил баяр хөөр байнгын лаз жаргал тохиолддог байсан бол тэр хүн итгэлийн амьдралаар амьдрахад юу нь хэцүү вэ гэж. 누구나 잘할 수 있는 겁니다. Тийм нөхцөл байдалд бол хинэн ч итгэлээр сайн амьдрч чадна шүү 그런데 дээ. 신앙생활은 실제로 그렇지 않죠. За гэхдээ итгэлийн амьдрал маань боддороо хизээч тийм байдаг. 많은 유혹을 하나님께서 허락하십니다. Маш олон уруу таталгыг бурхан зөвшөөрдөг. 많은 어려움을 허락하십니다. Олон хүнд хэцүү бэрхшээлийг бурхан 때로는 өгдөг. 피곤한 가운데 순종과 충성을 원하십니다. Заримдаа бие махбод маань маш их ядарч байх үед бурхан надаас дуулууртай байхыг, бурхан надаас үнэнч итгэмжит байхыг шаарддаг шүү дээ. 그런데 그것을 통해서 하나님께서 계획하신 영광을 주시려고 하시는 За 겁니다. гэхдээ тэдгээр зүйлсээр дамжуулаад энэ бурхан маань надад суу алдрыг өгөх гээд байгаамаа. 그래서 성도에게 고난은 당연한 겁니다. За тийм учраас аврагдсан ариун итгэгч хүнд бол зовлон зүдүр байх нь мэдээчин хэрэг. 하나님께서 영광을 주시기에 꼭 필요한 시험과 같은 시간인 겁니다. Тэр бурхан суу алдрыг өгөхийн тулд урьдчилаад өгж байгаа нэг шалгал сорилт төдийхөн зүйл байх нэ. 그래서 이렇게도 표현하잖아요. За тийм учраас ингэж бас илэрхийлж хэлдэг шүү дээ. 하나님의 영광이라는 선물은 고난이라는 상자 속에 담겨져 За 있다. бурханы өгөх гээд байгаа тэр суу алдар гэдэг зүйл тийм ээ тэр бэлэг зовлон зүдүр гэсэн нэртэй хайрцаг дотор нуугдаастай бий гэж. 결코 그냥 얻을 수 없는 겁니다. Тэгэхээр энэ алдар суу гэдэг зүйлийг бид бүхэн зөв зүгээр байж байгаад олж авахгүй. 그 고난이라는 상자를 내가 갖고 열어볼 때 그 하나님의 영광의 선물을 받을 수 있는 Харин 겁니다. тэр зовлон гэдэг хайрцгийг бид бүхэн хүлээж аваад тэр хайрцгийг онгойлгож байж л тэр суу алдар гэдэг зүйл над дээр ирнэ гэсэн. 자, 그리고 성도에게 고난이 있을 수밖에 없는 또 하나의 이유가 있습니다. За тэгээ түүний дараа аврагдсан ариун итгэгч хүнд зовлон зүдүр байх нь мэдээчин хэрэг байхаас юр аргагүй хоёр дахь шалтгаан байна. 바로 고난 가운데 은혜의 복음이 힘차게 전해지는 겁니다. За тэр нь юу вэ гэхээр зовлон зүдүр зовлон хавчлага байж үжил нэгүслийн сайн мэдээ илүү хүчтэйгээр дамжуулагдана. 베드로전서 2장 За 1-р Петр 2-р бүлгээс харъя. 21절입니다. 2-ын 21. 같이 읽어보죠. 2-ын 21-ийг хамт уншийе. 이를 Учир нь та нар 위하여 너희가 үүнд дуудагдсан 부르심을 билээ. 입었으니 Яагаад 그리스도도 гэвэл та 너희를 нарыг 위하여 мөрөөрөө 고난을 дагуулахын 받으사 тулд та нарт 너희에게 үлгэр 본을 дуурай 끼쳐 үлдээн. 그 자취를 Христ 따라 та нарын төлөө зовлон 하셨느니라. эдэлсэн. 고난에 대한 말씀을 하시면서 고난의 대표자이신 예수 그리스도에 대한 말씀을 사도 베드로는 계속 이야기하고 있습니다. За зовлонгийн талаар хэлэнгээ тэр зовлонг амссан хүмүүсийн нэгэн төлөөлөл бол Есүс Христ өөрөө байсан юм шүү гэдгийг Илч Петр энэ номон дээрээ байн маш олон удаад урьдчилж хэлсэн баг. 예수 그리스도께서 고난을 받으신 후에 영광을 얻으셨던 것처럼 Тэр Есүс Христ ч гэсэндээ зовлон эдэлснийхээ дараа суу алдрыг хүртсэн шүү. 구원받은 성도들도 고난 후에 영광이 있는 것을 말씀하십니다. Яг үүнтэй ижилхэн аврагдсан итгэгч хүмүүс ч гэсэндээ эхлээд зовно түүний дараа алдар суу хүртнэ гэсэн. 그리고 또 한 가지의 내용이 바로 이 21절의 말씀인데 За тэгээд өөр бас нэг агуулга нь энэ 21 дээр гарсан байгаа. 고난을 받으사 너에게 본을 끼쳐 그 자취를 따라오게 하려 하셨느니라. Яагаад гэвэл та нарыг мөрөөрөө дагуулахын тулд та нарт үлгэр дуурайл үлдээсэн юм а гэсэн. 그리스도의 고난을 통해서 무엇이 이루어졌습니까? Тэр Христ Есүсийн амссан зовлонгоор дамжуулаад юу гүйцэлдсэн бэлээ? 구속의 역사, 우리의 죄의 용서의 역사가 이루어진 것이죠. Бид бүхний гим нүглийн уучлал буюу бид бүхний гим нүглийг зольж авах хэрэг гүйцэлдсэн. 결코 하나님 앞에 죄가 용서되는 일은 그냥 저절로 이루어지는 것이 아닙니다. Тэр бурхны өмнө бид бүхний гим нүгэл уучлагдана гэдэг чинь зүв зүгээр байж итэл хар аяанда гараад ирэх боломжгүй зүйл шүү дээ. 그리스도의 고난의 역사를 통해서만 그것은 완성되는 겁니다. Тэр Христийн зовлон зүдүр гэдэг зүйл байж байж л авралын үйл ажиллагаа гүйцэлдэх боломжтой. 근데 그것이 성도에게 본이 된다 말씀하시죠. За гэтэл Христийн амссан зовлон итгэгч ахын төст үлгэр дуурайл болсон 그 гэсэн. 자취를 따라오게 하려 하심이라 Та 말씀하셨습니다. нарыг мөрөөрөө дагуулахын тулд тэрээр зовсноороо үлгэр дуурайлыг харуулсан гэсэн. 우리가 고난을 받음을 통해서
복음은 더욱더 힘있게 전해지는 겁니다. 이гээр бид бүхэн ч гэсэндээ зовлон зүдүүрийг амсаж байж энэ сайн мэдээ гэдэг зүйл илүү хүчтэйгээр тараад дамжуулагдах нэ. 수고와 희생 없이는 복음이 전해질 수 없죠. Хичээл зүтгэл хөдөлмөр золиослол гэдэг зүйл байхгүйгээр хизээж сайн мэдээ тарахдахгүй 한 알의 шүү. 밀알이 땅에 떨어져 죽을 때 많은 열매를 맺을 수 있는 것처럼 Улаан буудаан ганц үрж гэсэндээ газар тунаад үхэж байж өөрөөсөө үржимсийг ургуулна гэсэн шүү. 예수님께서 십자가에 고난 받으실 때 구원의 길이 열리는 것이고 Есүс эзэн ч гэсэндээ загалмай дээр зовлон амсаж байж л энэ авралын үйл ажиллагааг гүйцэлцсэн. 구원받은 성도들이 고난의 길을 걸을 때 그 구원의 길로 인도할 수 있는 Тэр 것입니다. аврагдсан ахын дүүс ч гэсэндээ тэр зовлон авчлага зовлон зүдүүрийн замаар алхаж явж байж л бусад хүмүүсийн аврагдах үйл хэрэг хэрэгжиж чадна. 그래서 울며 씨를 뿌리는 자가 결국에는 기쁨으로 거두게 되는 겁니다. За тийм учраас л нулимс туслуулан үр суулгагчид баярын уухатаагаар тэр ургацаа хүлээж авнаа. 울기 싫어서 씨를 뿌리지 않는다면 Тэр нулимс туслуулмааргүй санагдсандаа үр суулгахаа болчул яах вэ? 고난 받기 싫어하고 수고하고 희생하기를 싫어한다면 Зовлон авмааргүй байна гэд хичээ зүтгэл гаргахаа болоод золиосол гаргахгүй байгаад байвал яах вэ? 결코 구원의 역사가 없을 것을 말씀해 주신 겁니다. Ерөөсөө энэ авралын үйл ажиллагаа гэдэг зүйл хэрэгжих боломжгүй гэдгийг хэлж 그래서 байна. 베드로전서 3장 1절에도 이렇게 이야기하신 За 거예요. тэгээд үргэлжлүүлээд 1-р Петр 3-1 дээр ингэж гарч байгаа. 아내 된 자들에게 이야기하고 За 계시죠. эхнэрүүдэд хандаад ингэж хэлсэн байна. 같이 읽어보죠. Хамт уншаад үзье. Түүнчлэн эхнэрүүдээ та нар нөхөртөө захирагд. Тэгвэл зарим нөхрүүд үгийг дагдаггүй боловч үг яриагаар бус журамт явдлаар чинь эзэн рүү ирнэ. 당시에 구원받은 성도인 아내에게 구원받지 않은 남편이 있습니다. За тухайн цаг үед аврагдсан им айлын эхнэр болчихсон хүмүүсийн нөхөр нь аврагдаагүй байсан байна. 그런데 합당한 그 구원에 합당한 모습으로 살아가라 명령하신 겁니다. За гэтэл аврагдсан хүнийхээ хувьд үнэхэрэг зөв зохистой журамт байдлаар өөрийнхөө биеийг авч яваарай гэсэн 고난 байна. 가운데 여러 가지 힘든 일들이 있고 Мэдээж хэрэг зовлон хавчлага донд байгаа юм чинь хүнд хэцүү олон зүйл тохиолдно. 세상은 더욱더욱 어지러워지고 있지만 Энэ дэлхийн ертөнц илүү толгой иргмээр эмх замбраагүй болж байна. 성도로서 합당한 삶을 아내로서 살아가라 말씀하신 거예요. Гэхдээ аврагдсан нэгэн итгэгч хүний хувьд эхнэрүүдийн зүгээс журамтай байдлаар амьдраарай гэсэн. 그때 그 아내의 행위로 말미암아 구원을 얻게 하려 함이니 За үг яриагаар чинь бус журамт явдлаар чинь нөхрүүд чинь эзэн рүү ирнэ. 구원의 길로 인도할 수 있을 것이다. Тэгэхээр тэгэж амьдарч байж нөхрөө авралын зам руу удирдах чаднаа 자, гэсэн. 그래서 성도에게 고난이 있는 것은 이러한 세 가지 이유로 당연한 것입니다. За тийм учраас аврагдсан Христэд итгэгч хүмүүс зовлон зүдүүр гарцаагүй байх ёстойгийн шалтгаан нь бол энэ байна. 그럼 우리의 고난에 대한 우리의 태도는 어떠해야겠습니까? За тэгвэл энэ зовлон зүдүүрийг авч байгаа бид бүхний сэтгэлийн байр байдал бид бүхний хандлага ямар байх ёстой вэ? 이상히 여기지 말아야 됩니다. Ерөөсөө үүнийг бид бүхэн хачирхалтай хэрэг мэд тооцохгүй байх ёстой. 오히려 구원받은 사람에게 고난이 있는 것은 너무나 당연한 일이기 때문에 Харин ч эсрэгээрээ аврагдсан Христэд итгэгч хүмүүс зовлон зүдүүр байх нь мэдээжийн хэрэг учраас 고난 가운데 당황하지 말고 энэ зовлон донд бид бүхэн тийм ээ балмагдахгүй байх ёстой. 고난 가운데 믿음의 길을 지키라 이야기하고 있습니다. Энэ зовлон дотор ч гэсэндээ бид бүхэн итгэлийнхээ замыг сахисаар байх 그리고 ёстой. 더욱 기뻐하라 말씀하시죠. За тэгээд үүнийг баяртайгаар хүлээж аваарай гэсэн 왜냐하면 шүү. 고난을 통해 칭찬과 영광과 존귀를 얻게 하려는 목적이 있으시기 때문에 Яагаад үг гэхээр надад зовлон зүдүүрийг өгснөөрөө намайг эзэн маань магтаал алдар хүндэтгэл хүргэх гээд байгаа учраас. 고난이 있다고 불평하지 말고 Тэр зовлон зүдүүр байна гэж үүнд битгий гомдлоо. 오히려 더 크게 기뻐하고 감사하고 즐거워하라고 되어 있는 겁니다. Харин ч эсрэгээрээ үүнийг агуу ихээр баяр хөөрмит гэж хүлээж аваарай гэсэн. 그리고 다른 사람의 고난 가운데 상관하지 말아야 될 겁니다. За тэгээд бас өөр бусад хүмүүсийн зовлонтой тийм ээ бид бүхэн үүнийг харьцуулахгүй байх хэрэгтэй. 성경은 분명히 말씀합니다. За Библи маань гарцаагүй ингэж айлдаж 구원받은 байгаа. 모든 성도에게 동일한 고난이 있다고. За аврагдсан бүхий л хүмүүс маань яг ижилхэн зовлон зүдүүрийг эдлээд амьдарч байгаа гэсэн шүү. 종류는 다를 수 있습니다. За мэдээж хэрэг төрөл нь өөр байгаа. 크기는 다를 수 Тийм 있습니다. ээ хэмжээ нь өөр байгаа. 하지만 모든 성도는 다 각각의 고난이 있는 겁니다. За гисэн хідээж аврагдсан хүн л болсон хойно бүгдээрээ л тус тусын гэсэн зовлон хавчлага зовлон зүдүүр дунд л амьдарч байгаа. 내가 받는 고난이 너무나 크다라고 생각하면 오히려 낙심할 때가 있게 되겠죠. За миний амсаад байгаа зовлон зүдүүрэл хамгийн том нь байна да гэж би бодоод авах юм бол миний сэтгэл санаа тийм ээ гутарч цөхөрнө. 때로는 내가 받는 고난이 작다라고 여겨질 때 교만한 마음으로 연결될 수도 있는 겁니다. За эсвэл заримдаа миний амсаад байгаа зовлон хитрхи жижигхэн гэх юм бол би түүнийг хөнгөн хумгаад хүлээж авна. миний зүр сэтгэл амархан бардан болчихно. 그래서 요한복음 21장에도 예수님께서 베드로가 어떠한 고난을 받을 것을 말씀하시니까 За тийм учраас Иохан
21-р бүлэг дээрээс харах юм бол Петр ямар зовлон зүдүүрийг амсах вэ гэдгийг Есүс эзэн айлдангаа. 요한은 어떻게 될 것인지 베드로 사도가 궁금해했잖아요. За энэ Иохан тэгвэл яг юу болох юм болоо? Иоханд ямар зүйл тохиолдох юм болоо гэж Илж Петр асуудаг шүү дээ. 근데 그것에 상관하지 말라 말씀하시잖아요. За гэтэл Есүс эзэн Иоханы хэрэгт чи битгий оролцоо. Тэр чамд ямар ч хамаагүй гэсэн. 이것은 우리에게도 동일한 태도를 요구하시는 겁니다. Тэгэхээр энэ ч гэсэндээ яг бид бүхэнд байх ёстой ижилхэн хандлагыг хэлж өгч байна. 우리가 다른 성도, 옆에 있는 형제 자매님들의 고난에 관심 갖지 말고 Бид бүхэн өөр хүмүүс, өөр бусад ахын дүүсийнхээ амсаж байгаа зовлонд нэг тийм оролцоод байх хэрэг байхгүй. 뭐 관심 갖지 말라는 것은 뭐 기도하지 말라는 그런 의미가 아닙니다. Тэр нэг оролцох хэрэггүй анхаарал битгий хандуулаарай гэдэг чинь тэр ахын дүүсийнхээ төлөө анхаарал битгий хандуулаарай, битгий залбираарай гэсэн үг шээ. 자기가 받는 고난과 비교하면서 평가하지 말라는 것이죠. Харин өөрийнхөө амсаад явж байгаа зовлонтойгоо харьцуулж болохгүй гэсэн үг. 낙심하지도 말고 교만하지도 말라. Тэр шантарч болохгүй, сэтгэлээр унаж болохгүй, бас бардамнаж болохгүй. 그런데 오히려 내가 받는 고난이 다른 성도보다 더 클 때는 하나님의 더 큰 계획이 있다는 것도 분명할 겁니다. За гэхдээ миний амсаж байгаа зовлон бусад ахын дүүсийнхтэй мань харьцуулах юм бол илүү том юм шиг санагдаж байх юм бол Бурхны над руу хандсан төлөвлөгөө нь илүү том байна гэсэн үг. 고난의 크기만큼 하나님이 주실 영광도 크다라는 것은 너무나 당연한 Тэр 이야기잖아요. амсаж байгаа зовлонгийн маань хэр хэмжээ, хэр зэрэг байна уу гэдгээс шалтгаалаад миний амсах тэр магтаал, миний явах шагнал суу алдар маань тэр зэргийн байна гэсэн үг шүү. 바울이 받을 상과 우리가 받을 상이 같다라고 감히 이야기할 수 없잖아요. Тэр Паулын авсан шагнал, миний авах шагнал хоёр яг ижилхэн гэж ямар бүх зүрхтэй нь хэлж чадах вэ? 베드로가 받을 상과 우리가 받을 상이 같다라고 감히 이야기할 수 없잖아요. Петрийн авсан шагнал, бид бүхний авах шагнал хоорондоо ижилхэн байна гэж бид бүхэн эр зоригтойгоор хэлэх боломжгүй. 그들이 신앙생활 가운데 받은 고난만큼 그들은 천국에서 받을 영광이 엄청나게 클 겁니다. Яагаад үг гэхээр эрсдээр үз тэр хүмүүсийн амссан зовлон их байсан ч нэгээрээ тэр хүмүүсийн авах шагнал суу алдрын хэмжээ ч гэсэндээ тэр хэмжээний их байна гэсэн үг. 그래서 우리가 다른 사람보다 더 많은 어려움을 지금 신앙생활 가운데 경험하고 За 있다면 тийм учраас бид бүхэн ч гэсэндээ итгэлийн амьдралаар амьдрангаа бусдаас илүү их зовоод байна да, илүү их зүдрээд байна да гэж бодогдож байгаа бол 그것에 불평하지 말고 түүндээ гомдлох хэрэггүй. 오히려 즐거워하고 감사하고 기뻐하라 말씀하신 겁니다. Харин бид бүхэн үүнийг баяр хөөргөж хүлээж авах ёстой. үүндээ бид бүхэн талархалтай хандах ёстой. 하나님께서 더 큰 영광을 주시고자 하는 선한 계획이 있기 때문인 겁니다. Яагаад үг гэхээр бурхан маань намайг илүү томор шагнана гэсэн сайн төлөвлөгөөтэй байгаа учраас ийм бах 예, нэ. 그리고 고난을 피하려고 하지 말아야 되겠죠. За тэгээд түүний дараа бид бүхэн зовлонгоос зайлсхийх гэж оролдохгүй байх хэрэгтэй. 디모데후서 За 2 дугаар Тимот номноос нэг олж харъя. 디모데후서 3장 12절입니다. 2 дугаар Тимот 3-ын 12. 예, 같이 읽어보죠. 3-ын 12 хамт уншия. 무릇 Үнэн дээр 그리스도 Христ 예수 Есүс 안에서 дотор 경건하게 итгэл сүсгээр 살고자 амьдрахыг 하는 хүсэж 자는 бүх хүн 핍박을 хавчигдах 받으리라. болно. 그리스도인답게 살려고 할수록 고난의 크기는 커지게 되겠죠. Тэр Христэд итгэгч хүн шигээ яг энэ хүний дайтай амьдрахын тулд тийм ээ үргэлжил зовлон хавчлаг дагалдаж байх болно. 근데 반대로요. За гэтэл эсэргээрээ 예, 그리스도인답게 살지 않으면 그만큼 고난은 작아질 겁니다. ерөөсөө Христэд итгэгч биш юм шиг амьдрахыг л хичээгээл байх юм бол ямар ч зовлон зүдээр хавчлах гэж байхгүй. 그래서 앞서 이야기한 것처럼 고난은 성도에게는 너무나 당연한 것입니다. За тийм учраас би урьдчилаад хэлсэн энэ зовлон хавчлаг зовлон зүдээр байна гэдэг чинь аврагдсан хүнд зайлшгүй байх ёстой зүйл. 그래서 고난을 피하려고 해서는 안 됩니다. Тийм учраас энэ зовлон зүдээрээс нэг зайлсхийж зогтох гэж оролдох хэрэггүй. 세상과 타협하면, Энэ дэлхийн ертөнцтэй зогцоо. 죄와 타협하면, Энэ гим нүгэлтэй зогцоол амьдрах 내 юм бол 육신의 욕심과 타협하면 고난은 분명 적어집니다. би өөрийнхөө махан биетэйгээ зогцоод махан биедээ тааруулаад амьдрах юм бол миний амсах зовлон зүдүүрийн хэмжээ багасна шүү. 구원받은 사람이 마귀의 뜻대로 살아간다면 Аврагдсан Христ итгэгч хүн байжээж бузар сүнсний хүслийн дагуу амьдраад байвал 세상 яах вэ? 사람들이 원하는 모습대로 살아간다면 Энэ дэлхийн ертөнцийн хүмүүс намайг яаж амьдраасаа гэж хүсэн түүнд нь тааруулаад амьдраад байвал яах вэ? 내 육체의 죄의 본성이 원하는 대로 살아간다면 Махан биеийн маань дур хүсэл юу хүсэж байна түүний дагуу амьдраад байвал 당연히 어려움은 적어지겠죠. мэдээчийн хэрэг миний итгэлийн амьдрал тулгарх бэрхшээлийн хэмжээ багасна. 그만큼 하나님께로 받을 칭찬과 영광과 존귀도 적어질 겁니다. Гэр тэр хэмжээгээрээ бурхнаас авах магтаал алдар хүндэтгэлийн хэмжээ маань багасаад явнаа гэж ойлгож байна. 경건하게 살고자 하는 자가 핍박을 더 받게 되는 것처럼 이걸 итгэл сүсгээр амьдрахыг хүсэж бүх хүн хавчигдах болно гэсэн байх шүү дээ. 우리는 고난을 더 받는 삶을 살아야 될 겁니다. Тийм учраас бид бүхэн илүү их зовлон зүдүүрийг амсдаг тийм амьдралаар амьдрах 그래서 ёстой. 사도 베드로도
그 소아시아 교회 성도들에게 그 이야기를 하고 있는 겁니다. За тийм учраас Илч Петр ч гэсэндээ бага Азад тархсан байгаа тэр итгэгч ахын дүүстэй ингэж хэлсэн байна шүү. 고난이 있더라도 두려워하지 말고, Тэр зовлон зүдүр байх нь зайлшгүй гэхдээ бүү эмээгээрэй. 고난이 있더라도 이상하게 여기지 말고, Зовлон зүдүр өөрсөд дээр чинь ирсэн ч тийм ээ бүү хачирхалтай тооцоорой. 고난 가운데 하나님의 선하신 뜻을 바라보며 더욱더 기뻐하고 감사하라 이야기하고 있는 겁니다. Харин зовлон зүдүр донд бурхны над руу хандсан сайн төлөвлөгөө гэж байгаа учраас түүнд нь итгээд үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээрэй. 그러면서 고난을 통해 얻게 되는 유익을 이제 중간중간 이야기하고 있는데, За тэгингээ зовлон зүдүүрээр дамжуулаад бид бүхэнд ирдэг үр ашиг тусын талаар ингээд гол дунд нь авчуулаад яваад исэн байгаа. 이제 칭찬과 영광과 존귀를 얻게 하려 하신다 Тэр 말씀하셨잖아요. магтаал алдар хүндэтгэл хүрэх юмаа гэсэн шүү дээ. 그것을 이제 단어를 복으로만 바꿔서 반복해서 이야기하고 계신 겁니다. 단어를 복으로만 바꿔서 이야기하고 계신 겁니다. 복. 유를. 예. Тэр одоо энэ магтаал алдар хүндэтгэл гэдгийг ч ихсэндээ ерөөлөөр солиод бас дундуур нь хэлж өгсөн байгаа. 예, 제가 피곤해서 지금 발음이 안 좋아요. Уучлаарай би бас жоохон буруугаар ойлгочлоо. 예. 베드로 전서. За 1-р Петр ном. 1장 7절에 칭찬과 영광과 존귀라고 말씀하고 계시죠. За 1-ийн 7-ыг харах юм бол магтаал алдар хүндэтгэл гэж гарсан байна. 이제 또 3장 9절에는 За тэгээ 3-ийн 9-дэр 예. 이를 위하여 너희가 부르심을 입었으니 이는 복을 유업으로 받게 하려 하심이라 말씀하십니다. За ерөөлийг өвлөхөөр дуудагдсан тул та нар муугаар. 그리고 3장 14절에도 За 3-ийн 14-дэр 그러나 의를 위하여 고난을 받으면 복 있는 자니. За та нар зөвхт байдлын төлөө зовсон ч та нар ерөөлтэй гэсэн. 그래서 반복해서 계속 말씀하고 계신 За тийм 거예요. учраас давтамжтайгаар ерөөсөө энэ талаар хэлсэн байна. 고난은 성도에게 당연한 것인 동시에 너희들에게 유익이 되는 것이다. Тэр энэ зовлон зүдүр гэдэг зүйл чинь тийм ээ та бүхэн зайлшгүй байх ёстой боловч эргээд энэ нь та бүхэнд ерөөл юм аа гэсэн. 고난만큼 너희에게 복이 있을 것이다. Тийм учраас хэр зэрэг зовж байна тэр чинээгээрээ ерөөгднө. 그리고 또 한 가지 고난을 통해서 거룩하게 되는 유익이 있을 것이다 За 말씀하셨어요. тэгээд түүний дараа зовлонгийн бидэнд өгж байгаа үр ашиг нь юу вэ гэхээр зовлон байж бид бүхэн ариусгагддаг. 베드로전서 4장 За 1-р Петр 4 1절입니다. 4-ийн 1. 같이 읽죠. За нэгийг хамт уншийе. Иймээс Христ нэгэнтээ мах бодороо зовсон тул та нар ч гэсэн ижил санаагаар өөрсдийгөө зэвсгэл. Учир нь мах бодороо зовсон нь нүглийг дуусгасан. 예, 고난은 당장에는 힘들고 어려운 것 같지만 За энэ зовлон зүдүр гэдэг зүйлийг яг авч байх үед бол маш хүнд хэцүү юм шиг надад санагддаг. 그 시간을 하나님의 뜻 가운데 잘 보낸다면 분명히 그 삶을 더욱더 거룩하게 만들어 갈 것입니다. За гэхдээ зовлон зүдүрийг амсаад амьдарч байгаа тэр цаг хугацаанд эргээд харах юм бол би хамгийн цэвэрхэн хамгийн ариун амьдарсан байт. 예, 청년 시절에 좀 우스운 소리로 농담 섞인 이야기로 이런 이야기도 했습니다. Тэр ингээл залуу байж байгаа үедээ ч гэсэндээ ингээл инээдэмтэй байдлаар юм тоглоом болгоод ингэж их ярьдаг байсан. 어떤 형제님이 한 달 동안 교회 일정 가운데 너무 바쁜 거예요. За нэг итгэгч ах маань болохоор ингээл чуулганы хөтөлбөр, чуулганы нөхөрлөлөөс бүр маш завгүй амьдарч байгаа байхгүй юу? 전도 집회 있고 Тэгэл Библийн семинар гэж явагдаж 구역 байгаа. 집회 있고 дүүргийн семинар гэж байна. 또 봉사 있고 За тэгэл өөрийнх нь үйлчлэл байгаа. 정말 한 달 동안 너무나 바쁘게 지낸 겁니다. За тэгэл нэг сарын турш бүр ерөөсөө өөрийн ухаан байхгүй маш завгүй амьдарсан. 그런데 좀 우스운 소리로 간증 가운데 이런 이야기를 했습니다. За гэтэл ингээл инээдэмтэй байдлаар гэрчлэл ярангаа тэгэж дундуур нь хэлсэн. 정말 한 달 동안은 죄를 지을 시간도 Тэр 없었습니다. одоо нэг сарын турш үнэхээр гим нүгэл хийх надад цаг зав гарсангүй гэж. 죄를 짓고 싶다라는 그런 마음에 그런 간증을 한 건 Тэр чин 아니겠죠. тэр ах хэвээр гим нүгэл хиймээр байсан ш даанч чадсангүй дээ гэл тийм сэтгэл санааныхаа байдлыг илэрхийлсэн хэрэг биш шүү дээ. 그런데 하나님의 일을 하는 가운데 여러 가지 어려움들이 얼마나 많았겠습니까? За мэдээж хэрэг бурхны ажлыг хийгээд явж байгаа юм чин ямар хүнд хэцүү ямар олон бэрхшээлүүд байх вэ? 마음의 어려움도 있고 육체 어려움도 분명히 있었을 텐데 Сэтгэл санааны бэрхшээлүүд байна, оюун санааны, бие махбодын бэрхшээл зовлон зүдүр мэдээж хэрэг 그 байгаа. 고난 가운데서도 결코 하나님의 믿음의 길에서는 벗어나지 않았던 거예요. Тэр тийм зовлон зүдүр байсан хэдий ч бурхны өгсөн итгэлийн замаасаа тэр хүн ангижирч гараагүй. 그리고 한 달을 되돌아봤더니 За тэгээд нэг сарынхаа амьдралыг эргээд харсан байна. 그 어느 때보다 하나님 앞에 깨끗하게 살았다라고 고백하고 있는 За 겁니다. гэтэл ямар цаг хугацаанаас илүү тэр хүн хамгийн цэвэр, хамгийн итгэл сүсэгтэй амьдарч чадлаа гэж хэлж 잘 байгаа. 아시는 것처럼 평안할 때 항상 죄의 유혹이 찾아옵니다. Тэр та бүхэн маань сайн мэдж байгаа шүү дээ. Хийх юмгүй ингээл амар жимэр байж явах үед бол гим нүглийн уруу татлага маш амархан хайж ирдэг. 다윗도 전쟁 가운데 쉬는 가운데 죄를 짓게 되었고 За Давид ч гэсэндээ дайтаж байх үедээ амраад байж байх үедээ гим нүглийн уруу татлахад өртсөн. 솔로몬도 어찌 보면 이스라엘 나라가 가장 평안할 때 그런 죄를 짓게 되었던 Тэр 겁니다. Соломон ч гэсэндээ яг эргэн тойронд нь амар амгалан хайж
ирсэн улс орн нь амар жимэр байж байх үед л гимнүгэл үйлдсэн. 우리도 마찬가지일 거예요. Тэгэхээр бид бүхэн ч гэсэндээ ялгаагүй. 언제 가장 죄의 유혹이 강해질까? За хизээ хамгийн энэ гимнүглийн уруу татлах хүчтэй 언제 ирдэг юм 가장 бол 죄를 짓기 쉬울까? хизээ хамгийн амархан гимнүгэл хийчихдэг юм бол 아마 몸과 마음이 다 편안할 때일 겁니다. магадгүй бие маань сэтгэл санаа маань амар жимэр болчихсон байж байх үед. 그래서 고난은 우리에게 결국은 유익이다라고 말씀해 주시는 За 거예요. тийм учраас зовлон зүдүүрийг амсаад байж байгаа маань эргээд надад ашиг тустай хэрэг юм аа гэсэн үг. 소아시아 교회의 성도분들아, 나중에는 고난 받은 것을 더욱더 기뻐하게 될 것이다. За тийм учраас бага хазад төр суурьшиж байгаа итгэгч ахын дүүс минь та нар одоо зовж байгаа бол эргээд харах юм бол тэр чинь та нарт өрөөл болсон байх болно. 그리스도인이라는 이유로 고난을 받고 Христэд итгэдэг гэдэг шалтгаанаар зовж байна. 그 로마의 박해를 통해서 그 억울한 고난을 더 많이 받았는데 Тэр ромчуудаас ирж байгаа авчилгаар дамжуулаад маш олон гомдолтой үйл явдалтай тулгарсан. 그 때문에 하나님 앞에서는 더욱더 깨끗하고 거룩한 삶을 살게 되었을 За 것이다. гэхдээ тэдгээр зүйлс байсан учраас л эргээд би маш цэвэрхэн бурхны өмнө өөрийгөө ариунаар авч явж чадсан гэж хэлж 우리도 байна. 거룩한 삶을 살기를 원하시잖아요. Тэр бид бүхэн ч гэсэндээ үнэхээр нэг ариун амьдрахыг хүсдэг үстэй. 하나님 앞에 조금만이라도 더 깨끗한 모습으로 주님을 만나고 싶다라는 이제 마음에 이제 소원이 있잖아요. Тэр бурхны өмнө эн чинь би багч болтугай нэг цэвэрхэн амьдарч агаад тэгээд эзэнтэйгээ уулзах юмсан гэсэн сэтгэлийн хүсэл бид бүхэнд байгаа үстэй. 어떻게 하면 될까요? Тэгвэл яахад болох нь вэ? 고난을 자처하면 됩니다. Энэ зовлонгийн мөрийг л дагаад явхад болно. 근데 중요한 것이 있죠. За гэхдээ нэг чухал зүйл байна. 주님의 뜻을 행함으로의 고난을 받아야 되는 것이지 Эзний хүслийг үйлдэнгээ тэр зовлон амсах ёстой болохоос биш. 선을 행함으로의 고난을 받아야 되는 것이지 Сайн зүйлсийг үйлснийхээ хариуд зовох ёстой болохоос биш. 주님의 뜻대로 살지 않음으로써 하나님의 징계의 고난을 받지 말라 이야기하고 있는 겁니다. Эзний хүслийн дагуу амьдраагүйгээсээ болоод зовлон хавчлах тэр сахилгажуулалтын улмаас зовж болохгүй гэсэн шүү. 여기 베드로전서 3장 За 1-р Петр 3 16절 17절 3-ын 16 17 같이 읽겠습니다. 16 17 хамт уншия. Мөн 선한 сайн 양심을 мэс чанартай 가지라. бай. 이는 그리스도 Ингэснээр 안에서 Христ 있는 дотор 너희의 сайнаар 선한 бие 양심을 авч яваагч нь 비방하는 일에 муучлagчид 부끄러움을 та нарыг 당하게 гүтгсэн зүйлдээ ичих болно. Бурхан 선을 тааж 행함으로 байвал 고난받는 та нар 것이 мууг үйлснийхээ төлөө зовсноос зөвийг үйлснийхээ төлөө зовсон нь дээр. 선을 행함으로의 고난도 있지만 악을 행함으로의 고난도 분명히 있다라고 하시는 거예요. За тэгэхээр сайныг үйлснийхээ төлөө зовох зовлон байгаа боловч бас мууг үйлснийхээ төлөө зовох зовлон гэж байгаа шүү дээ. 하나님이 상을 주시기 위한 고난도 있지만 죄에 대한 잘못에 대한 징계로서의 고난도 있다 말씀하신 Тэр 거예요. бурхан шагналыг өгөхийн тулд өгж байгаа зовлон зүдүр байгаа боловч бас тэр хүний хийсэн гим нүглээс нь болоод сахилгажуулалт болгож өгдөг зовлон зүдүрч гэж байгаа. 그래서 선한 양심을 가지고 선하게 살아가는 가운데서의 고난을 받으라 말씀하셨습니다. За тийм учраас сайн мэс чанартай амьдрангаа сайныг үйлснийхээ төлөө зовсон чинь илүү дээр юм аа гэсэн. 여기 베드로전서 2장 19절 20절에도요. За 1-р Петр 2-ын 19 20 дээр ч гэсэндэ 이 말씀도 같이 읽죠. 19 20-ыг хамт уншия. Учир нь хүн шудраг бусаар зовохдоо бурханд ханддаг мэс чанараасаа болж твчвэл энэ нь нэгүсэл юм. Хэрв та нар нүгэл үйлдэж цохиулаад твчсэн бол үүнд ямар гавьяа байх билээ. Харин та нар зүвийг үйлдээ зовохдоо үүнийг хүлцэн твчвэл энэ нь бурхны өмнө нэгүсэл юм. 동일한 내용을 또 반복해서 말씀하신 내용이죠. За яг ижилхэн агуулгыг давтаж хэлсэн байна. 죄가 있어서 매를 맞고 참으면 징계를 받아서 고난이 있다면 무슨 칭찬이 За 있겠느냐. хэрв та нар нүгэл үйлдэж цохиулаад твчсэн бол үүнд чинь ямар гавьяа байх юм бэ? 하나님의 뜻 가운데 고난을 받는 것만이 하나님께 칭찬을 얻고 아름다운 것이다 말씀하신 Тэр 겁니다. бурхны хүслийн дагуу зовж байж л тэр чинь бурхны өмнө тиймээ сайрхууштай хэрэг бурхны өмнө үзэгсэлэнтэй хэрэг юм аа гэж хэлсэн. 그래서 고난은 이런 유익이 있는 겁니다. Тэгэхээр зовлон зүдүр гэдэг зүйл чинь ийм ашиг тустай байдаг бахнэ. 더 큰 상을 얻는 유익이 있고 Илүү агуу шагналыг хүртэх боломж 또 байна. 하나님 앞에 거룩하게 되는 유익이 있습니다. Бас бурхны өмнө намайг ариун амьдруулах тийм ашиг тустай байдаг 그래서 또 бахна. 반복적으로 말씀하시는 거죠. За тэгээд бас давтамжтайгаар үүнийг хэлсэн байна. 고난 당하는 것을 이상하게 여기지 말고 Тэр зовж байгаагаа та нар хачирхалтай бүү тооцоо. 고난 받는 것을 기뻐하고 감사하라. Харин зовж байгаадаа та нар талархаж үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээрэй. 그러면서 이제 성도가 그럼 고난 앞에 어떠한 모습으로 살아가야 될지를 이제 반복적으로 말씀해 주십니다. За тэгингээ үргэлжлүүлээд итгэгч ахын дүүсийн зовлон зүдүрийг амсаж байх үедээ яг ямар хандлагатай ямар байр байдалтай амьдрах ёстой вэ гэдгийг хэлж байгаа. 베드로전서의 구조가 어찌 보면 반복적인 내용을 계속 되돌려서 이야기하는 형식으로 되어 있습니다. Тэр 1-р Петр гэдэг номын маань бүтцэн болохоор яг л ижилхэн зүйлийг л давтан хэлж байгаагаараа онцлог байна.
고난은 당연한 것이다. Энэ зовлон зүдүүр нь мэдээжин хэрэг. 고난엔 이런 유익이 있다. За зовж байгаа надад ийм юм ашиг тустай. 그러므로 고난 가운데 이렇게 살아라. За тэгингээ зовлон зүдүүр дундаа ингэж амьдраарэ. 이제 계속 반복되고 있는 За 거예요. ингээ байнга л энэ агуулга давтагдж байгаа. 근데 그 반복되는 내용을 이제 세 가지로 정리해 보면 За тэгээ давтагдж байгаа эдгээр агуулгуудыг томоор 3 хувааж үзье. 우선은 하나님께 대해서는 거룩하라 말씀하신 겁니다. За эхнийх нь юу гэхээр бурхны өмнө ариун амьдраарэ 자, гэсэн юм. 베드로전서 1장 1-р Петр 1-р бүлэг 15절 16절 1-ийн 15 16. 같이 읽어보죠. За хамт уншия. 오직 하늘이 너희를 돋선 아룡 부르신 нэгний 거룩한 адил 자처럼 너희도 өөрсдийн 모든 бүхэл 행실에 зам 거룩한 байдалдаа 자가 бас 되라. ариун байх тун. 거룩할 때 Яагаад гэвэл би ариун учраас та нар ариун байх тун гэж бичигдсэн юм. 당시의 성도들의 모습을 생각해 보십시오. Тэр тухайн цаг үеийн итгэгч ахын дүүсийн дүр төрхийг та бүхнийг бодоод үзээрэй. 구원을 받고 기쁨과 즐거움 가운데 살아가고 있는데 За аврагдаал тийм ээ баяр хөөр дунд амьдарч исэн. 정말 여러 가지 어려운 고난들이 있는 겁니다. За гэтэл маш олон янзын маш олон төрлийн зовлон авчлага тэдэн дээр нүүрлсэн байна. 성도라는 이름으로 구원받았다는 이유로 애매한 고난을 받고 За итгэгч болсон гэдэг шалтгаанаар Христэд итгэдэг гэдэг шалтгаанаар тийм ээ шудраг бусаар зовлон амсч исэн байна. 선을 행하고 있는데 억울하게 비난을 받고 있는 겁니다. За сайныг үйлдэл амьдарч исэн хэрнээсээ тэд гүтгүүлж байсан, тэд оромжлуулж 근데 байсан. 상황이 더욱 나아지는 게 아니죠. За тэглээгээл нөхцөл байдал нь улам дээрдэдэл улам сайжраад явсан хэрэг биш шүү. 로마에서 시작되는 그 큰 고난이 이제는 곧 세계 전역에 퍼져지게 되는 겁니다. Ромоос эхлэлдээ тэр аимшигтай хавчлага тийм ээ бүр бүх дэлхийд даяар тархаж эхэлсэн баг. 오히려 그 가운데 성도들의 마음이 흔들릴 수 있었던 거예요. Тэгэхээр чин тэр дунд итгэгч ахын дүүсийн зүр сэтгэл ганхаадас харних боломжтой байсан. 우리도 그럴 수 있겠죠. За бид бүхэн ч гэсэндээ тэгэх боломжтой шүү. 구원의 기쁨과 감사함으로 하루하루를 살아가고 있는데 За авралдаа талархаад л авралын баяр баясгалан дунд ингээл өдөр өдрөө 여러 өнгөрүүлж 가지의 байдаг. 고난이 더해지는 겁니다. За гэтэл олон янзын зовлон хавчлага улам нэмэгдээл байна. 뭐 가족들의 핍박, Гэр бүлийн 뭐 хавчлага байна. 친구들의 조롱, Найзуудын доромжлол 또 여러 байна. 가지 세상적으로 인해서 뭐 손해 보는 일들이 생기고 За тэгэл энэ дэлхийн ертөнцөөс бид бүхэн олон янзын хохирлыг амсчиж болох юм. 여러 고난들을 만나게 되는 겁니다. Олон янзын зовлон зүдүүртэй бид учирдаг. 근데 그 가운데 이제 신앙이 흔들릴 수 있는 거예요. За тэгэхээр чин тэр дунд бид бүхний итгэл ганхах боломжтой. 구원받았음에도 불구하고 그냥 세상 사람들과 비슷한 모습으로 살아가자. Тэр аврагдсан хүн байж түүнээсээ үл хамааран за зүгээр л нэг энэ дэлхийн ертөнцийн хүмүүстэй төстэй 이제 амьдрий. 그것을 경계하고 계신 거예요. Тэр үүнээс сэрэмжлүүлж байна. 너희를 부르신 하나님께서 거룩하신 분이니 Тэр та нарыг дуудсан нэгэн чинь өөрөө бүхэл зам байдалтай ариун юм 너희도 аа. 고난 가운데서도 거룩을 지켜야 된다. Тийм учраас та нар зовлон зүдүүр дунд байхдаа ч хүртэл ариун байдлаа сахиарай гэсэн. 고린도전서 За 1-р Коринт номноос олж харъя. 15장의 말씀을 찾아보죠. 1-р Коринт 15 дугаар бүлэг. 고린도전서 15장 1-р Коринт 15. 32절에서 34절입니다. 15-ын 32-оос 34. 예, 같이 읽겠습니다. Хамт уншия. Хэрэг би Ефест зэрлэг араатнуудтай хүний хувьд л тэмцэлсэн бол надад юуных нь ашиг байх вэ? Хэрэг үхэгсэд амьлуулагдахгүй л юм бол маргааш бид үхэх юм чинь идэж ууцгаая л да. Гэвч бүү мэхлэгд муу нөхөр сайн зан чанаруудыг эвддэг юм. Та нар зөв бодол санаатай бай. Нүгэл үйлдэхээ бол. Учир нь заримд нь бурхны тухай мэдлэг алга. Би та нарыг ичээх гэж үүнийг хэлж байна. 세상은 우리를 유혹합니다. За энэ дэлхийн ертөнцөд бид бүхнийг уруу татдаг. 내일 죽을 터이니 먹고 마시자. За маргааш бид үхэх юм чинь идэж ууцгаая. 이 세상이 다이니 즐겁게 누리자 이렇게 이야기하는 겁니다. За энэ дэлхийн ертөнц бүх зүйл юм чинь энэ зугаа цэнгэлийг нэг хандлаа тийм ээ мэдрээд амьдрья гэж уруу татдаг. 하나님에 대한 믿음을 갖지 못한 친구들이 우리에게도 옆에 있죠. Тэр бурхан руу хандсан бат итгэл байхгүй аврагдаагүй найзууд маань хүртэл бид нарыг ийхүү уруу татдаг шүү. 동일한 이야기를 할 때가 있잖아요. За яг ижилхэн юмыг бид нар хэлдэг үстэй. 야, 너 교회 다닌다고 하더니 왜 이렇게 삶이 답답해졌냐? Чи ингэ сүмд явдаг баснаас хойш чиний амьдралыг харсан чинь бүр үнэхээр давчтмаар болчихжээ. 교회를 다니는 건 좋은데 왜 이렇게 심심하게 사냐? Гэ сүмд явж байгаа чинь яхав сайхан. Гэхдээ чи яагаад ийм уйтгартай амьдрдаг юм бэ? 교회도 다니고 Тэр сүмдээ ч яв. 하나님도 믿고 Бурхандаа ч итэг. 그리고 세상도 적당하게 즐기면 더 좋지 않겠냐? За тэгээд хажуугаар нь бас энэ дэлхийн ертөнцийн зугаа цэнгэлийг нэг мэдрээд амьдрах чинь зүгээр юм шүү. 이렇게 За 말씀하시잖아요. ингэж хэлдэг шүү дээ. 속지 말라. Бүү мэхлэгдээ. 악한 동물들은 선한 행실을 더럽히나니. Муу нөхөр сайн зан чанаруудыг эвддэг юм а гэсэн. 우리는 마귀의 속임에 속지 말아야 될 겁니다. Тэр бид бүхэн чинь бузар сүнсний энэ уруу татлахад мэхлэгдэж болохгүй. 우리는 고난 가운데 신앙생활을 하고 있습니다. За бид бүхэн мэдээж хэрэг зовлон зүдүүр донд итгэлээр амьдарч байгаа. 하지만 그 가운데서도 결코 하나님에 대한 거룩을
잃지 말아야 될 것입니다. За гэхдээ тэр зовлон зүдүүр байж байна гэж бид бүхэн бурхны өмнө ариун амьдрахаа болчихж болохгүй. 정말 양극단의 방향으로 분명 나뉘어지게 되는 겁니다. Тэр яг л энэ чинь хоёр туйлын цэг болж хоорондоо бүрэн дүүрэн хуваагдана. 요한계시록 22장에도 나와 있죠. За ичлэл 22 дугаар бүлэг дээр ч гэсэндээ гарч байгаа шүү 의를 дээ. 행하는 자는 더욱더 그대로 의를 행하고 За ингээд зөвхт хүн тийм ээ зөвхтөөрөө л байгээ. 불의를 행하는 자는 그대로 불의를 더욱 행하게 되는 겁니다. харин бузар муугаа үлдээд бузар муугаараа л байг. 그런데 구원받은 성도들의 모습 가운데에도 이 두 모습이 나타날 수 있는 Тэр чинь 겁니다. аврагдсан итгэгч хүмүүсийн дунд ч гэсэндээ яг л энэ хоёр дүр төрх гарч ирнэ. 고난 가운데 오히려 죄를 그쳐버리는 사람이 있고 За зовлон зүдүүр дундаа чөөрөө. 죄를 끊어버리는 사람이 За 있고 зовлон зүдүүр дундаа бүрэн дүүрэн гим нүглээ дуусгаа зогсоочдаг хүн гэж 고난 байна. 가운데 죄의 유혹을 받아서 넘어지는 사람도 있을 수 있는 харин эсэргээрээ зовлон зүдүүр хавчлагыг амсаад гим нүглийн уруу татлагыг амсаад унчдаг хүн гэж байна. 그래서 고난 가운데 먼저 하나님 앞에 거룩하라 말씀하신 거예요. За тийм учраас зовлон зүдүүр дунд хамгийн эхлээд бурхны өмнө ариун байгаарэ 자, гэсэн. 두 번째는 형제 자매님들에 대해서 사랑하라 말씀하시는 За 거죠. тэгээд хоёр дахь нь юу вэ гэхээр ах дүүсээ хайрлаарай гэдэг талаар хэлж байгаа. 베드로전서 4장의 말씀은 잘 알고 계시죠. За та бүхэн 1-р Петр 4-р бүлгийг мэдж байгаа үстэй тийм ээ. 너희가 만물의 마지막에 가까웠으니 За бүх юмсийн төгсгөл ойр ирчгээд 너희는 байна. 정신을 차리고 근신하여 기도하라. Тиймээс бодлоготой залбиралдаа ирүүлвэ. 그리고 무엇보다 중요한 것이 있으니 За тэгээд юуны өмнө нэг чухал зүйл байна. 열심으로 서로 사랑하지. За тэр нь юу вэ гэхээр бие биенээ байн хайрал. 그러니까 고난 가운데 어찌 보면 사람은 이기적이 될 수 있는 겁니다. За тэгэхээр зовлон зүдүүр өгөгдөх юм бол хүн маш их тийм амин хуваа хичээсэн болдог байхгүй. 잘 아시는 디모데후서 3장의 За 말씀처럼 та бүхний сайн мэдэж байгаа 1-р Тимот 3-р бүлгийн үг байна. 말세에는 그 모습이 더욱더 강화가 되는 것이죠. За энэ төгсгөлийн цаг үе болох юм бол энэ дүр төрх улам илүү ирчээ авна гэж байна. 세상 사람들도 자기만을 사랑하는 시대입니다. За энэ дэлхийн ертөнцийн хүмүүс ч гэсэндээ зөвхөн өөрийгөө л хайрлаад амьдарч байна. 사람이 죽어가도 돌아보지 않죠. Хүн өхөж байсан ч гэсэндээ түүнийг хардаггүй хайхардаггүй. 자기에게 이익이 된다면 남을 해야 하는 일은 뭐 그것은 신경 쓰지 않습니다. Өөрт нь л үр ашигтай байх юм бол бусд нь охирноо бусд нь яаны үе нүү хамаагүй шүү дээ. 그런데 구원받은 사람들조차도 그런 위험성이 있는 거예요. За гэтэл аврагдсан хүмүүс ч гэсэндээ ийм аюул нүрлэж байна. 고난 가운데 나도 어려운데 내가 다른 사람들을 돌아볼 마음이 어떻게 생기냐. Ингээд нэг жаахан зовлон зүдээр өгөгдөх юм бол би өөрийгөө яая гэж байхад чинь юун тэр ахан дүүсийг халамжлах вэ гэлдэг. 나도 힘들어 죽겠다. Би өөрөө ч хэцүү зовж өгөх гэж байна. 그렇게 구원받은 성도가 이기적이 될 수가 있다라는 За 거예요. гих мэдчлэн аврагдсан Христэд итгэгч хүмүүс ч хүртэл амин жүзэлтэй хуваа хичээсэн болно. 그래서 사도 베드로는 강조하고 있는 За 겁니다. тийм учраас Илч Петр үүнийг онцолж хэлж байна. 고난이 강해지는 이때 За зовлон зүдүүр газар авнаа. 무엇보다 열심으로 서로 사랑해야 된다. Гисэн хідэж юуны өмнө бие биеэ байн хайрлаарай гэсэн. 우리에게도 명령하신 거죠. Тэгэхээр энэ ч гэсэндээ бид бүхэнд өгөгдөж байгаа 우리가 тушаал. 신앙생활 가운데 여러 가지 힘써야 될 것들이 있겠지만 За бид бүхэн итгэлийн амьдралаар амьдрангаа мэдээж хэрэг маш олон зүйл дээр хүчээ зориулах хэрэгтэй. 무엇보다라고 За 말씀하셨잖아요. гэхдээ юуны өмнө гэсэн байх шүү. 다른 것에 앞서라고 말씀하셨잖아요. Өөр бусад зүйлээс ч илүү урьдчилаад 사랑이 먼저입니다. хайр нь тэргүүний зүйл. 때로는 교회 안에서 봉사하다 보면 우리가 그것을 놓칠 때가 있어요. За заримдаа чуулган дотор бид бүхэн хийж байгаа үйлчлэлээсээ болоод үүнийг алдагдуулчих тохиолдлууд байдаг. 물론 교회 일들이 이제 손해 보지 않게 하려고 우리가 잘 하고자 하는 마음들이 모두에게 За 있잖아요. мэдээж хэрэг чуулганаа хохироочих үедээ чуулганы маань энэ зүйл нь зогсон байдалд орчих үедээ гэл хүн болгон чадах ятгаараа хичээж байгаа шүү дээ. 적은 비용, За нэг багахан хэмжээний тийм ээ одоо үн өртгөөр. 적은 시간, За цөөхөн цаг хугацаанд. 적은 노력으로 최고의 효과를 보기를 원하는 마음은 모두에게 있을 겁니다. За нэг багахан тийм ээ зүйлийг зарцуулаад л нэг сайн үр дүнд хүрчихье гэсэн сэтгэл бид бүхэнд бүгдээрэнд нь байгаа. 효과적이다, 효율적이다, 뭐 이렇게 이야기할 수 За одоо 있겠죠. илүү нэг сайн үр дүнд хүрчихье тийм ээ тийм сэтгэл бидэнд байгаа шүү дээ. 그런데 그러다 보면 가장 중요한 사랑을 놓칠 때가 있는 За 거예요. гэхдээ үүнээсээ болоод бид бүхэн хамгийн гол чухал зүйл болох энэ хайрыг алдагдуулчихдаг. 형제자매님들의 마음에 상처를 주면서 교회 일이 잘 진행됩니다. Ахан дүүсийнхээ зүрх сэтгэлийг шархлуулсан барин яаж хийж байгаа л тэр чуулганыхаа үйл ажиллагааг дуусгачих. 형제자매님들의 마음은 돌아보지 않는 가운데 교회 일들이 잘 진행됩니다. Ахан дүүсийн маань зүрх сэтгэл яасан бол гэж юусоо хаахарсан юм байхгүй байж идэл чуулганы үйл ажиллагаа маань 그게 дуусчих. 과연 좋은 일일까요? Энэ хамгийн сайн зүйл юм. 그게 하나님이 기뻐하시는 Энэ 일. бурхны баярладаг зүйл юм болов? 결코 아닐 것이다 생각합니다. Юусоо тийм биш болов уу гэж би бодож байна. 하나님은 우리에게 계속 반복적으로 명령하시죠. Бурхан бид бүхэнд байнга давтамжтайгаар үүнийг онцолж хэлж байна. 하나님을 사랑하는 게 첫째 되는 계명이고 Бурханыг хайрлах нь бол хамгийн ихний тушаал. 둘째 계명이 그와 똑같은 За 계명이니까 хоёр дахь тушаал ч гэсэндээ үүний адил тушаал. 바로 내 이웃을 내 몸과 같이 사랑하라. Тэр нь юу вэ гэхээр өөрийн хөршөө өөрийн бие адил хайрлах. 형제자매님들을 사랑하라 말씀하시는 Тэгэхээр 겁니다. энэ чинь ахан дүүсээ хайрлаарай гэж хэлж байна шүү дээ. 마지막 시대에 고난이 커질수록 Тэр төгсгөлийн цаг үеийн зовлон зүдүүрийн маань хэмжээ томорно. 나의 고난 가운데만
집중하지 말고요. Тэр энэ чинь өөрийнхөө амсаж байгаа зовлондоо л хамаг анхаарлаа хандуулаад ганцаараа л битгий зовоод яваад байна. 나도 힘들게 신앙생활하고 있어요. Би ч гэсэндээ зовж өгөх гэж 나도 байна. 여러 가지 어려운 점 많아요. Надад ч гэсэндээ олон хүнд хэцүү зүйл байна. Тэр дундаасаа би итгэлээр амьдрж байна. 이런 마음을 갖지 마시고 Битгий ийм сэтгэлтэй амьдрал та. 오히려 형제자매들의 어려움들을 돌아보시기 바랍니다. Харин ч эсрэгээрээ бусад ахын дүүс маань яаж байна гэд нэг эргэж тойрч харддаг 더 байгаа. 많은 사랑을 베푸시기 바랍니다. Илүү их хайрыг тэр хүмүүс дүүргээрэй. 그럼 놀랍게도요. 나의 고난마저도 좋은 마음으로 더 받아들일 수 있게 됩니다. Тэгхийн бол гайхамшигтай нь юу вэ гэхээр надад өгөгдөж байгаа тэр зовлон зүдүүрийг би баяртайгаар хүлээж авч чадна. 아마 그것은 신앙생활 가운데 계속 경험하실 거예요. За тэгэхээр та бүхэн маань нөгөөнийг итгэлийн амьдрал дундаа байнга л мэдрээд туршаад амьдрах ба. 형제자매들과 사랑하는 가운데서는요. Тэр ахын дүүсээ хайрлаж байгаа энэ хайрын дунд 몸의 어려움이 결코 어렵지가 않더라고요. би махбод маань зовж ядарч байсан ч тэр юусоо хэцүү санагддаггүй. 형제자매들과 웃으면서 봉사하면요. Ахын дүүстэйгээ инээчгсэн ахын дүүстэйгээ баяр 몸에 хөөртөөстэйгээ 힘든 үйлчилж байх 것은 юм бол 아주 작은 일로 느껴지더라고요. би махбодын маань амсаж байгаа зовлон бол нэг өчүүхэн зүйл мэт 그래서 санагддаг. 무엇보다 열심으로 서로 사랑할지니 말씀하고 계십니다. За тийм учраас л юуны өмнө бие байнга хайрлаарай. 그리고 이제 마지막으로 이야기하는 게 세상의 질서에 순복하라 말씀하신 За 거예요. тэгээд хамгийн сүүлд нь юу гэхээр энэ дэлхийн ертөнцийн тийм ээ дис дараа нь захирагдаарай гэж байгаа. 억울한 고난을 성도들이 받고 있습니다. За ингээд шудраг бус зовлонгоор ахын дүүс маань зовж байна. 선을 행하는데도 비방을 받고 있습니다. За сайныг үйлдэж байгаа хэрнээсээ доромжлуулж авчигдж байна. 그리고 더 큰 고난이 기다리고 있습니다. За гэтэл түүний ард илүү том зовлон намайг 그럼 хүлээж байна. 성도들의 마음에 이런 마음이 들 수 있는 거예요. За тэгхийн бол аврагдсан ахын дүүсийн дунд ийм сэтгэл төрж болно. 이 세상과 싸워야겠다. Тэгвэл одоо энэ дэлхийн ертөнцтэй би тэмцэлтэй. 영적인 전쟁이 아니라 Тэр чинь сүнслэг тэмцэл биш. 육체적인 전쟁을 원하는 마음이 일어날 수가 있는 거예요. Махан биеийн нэг дайн тийм ээ махан биеийн тэмцэлтэйний хүссэн сэтгэл бидний дотроос төрж гарч ирж 그래서 болно. 사도 베드로는 이야기하고 있는 겁니다. За тийм учраас Илч Петр ингэж хэлж байна. 사회의 질서에 순종해라. За энэ нийгмийн энэ дэлхийн ертөнцийн системд тийм ээ дис дараалал захирагдаарай гэж. 너희를 고난받게 하는 나라의 왕일지라도 순종하고 Тэгэхээр та нарыг зовоож байгаа, та нарыг хавчиж байгаа тэр улс орны хаан хүн байсан ч түүний үгэнд орж захирагдаарай. 너를 괴롭히는 자가 구원받지 않은 주인일지라도 너희는 그에 따라 순종해라 Та 이야기하시는 겁니다. нарыг зовоож байгаа нэг нь чинь аврагдаагүй дээр чинь ажиллаж байгаа эзэн чинь байсан ч тэр хүний үгэнд нь орж захирагдаарай гэсэн. 주님의 뜻에만 벗어나지 Тэр 않는다면 эзний хүсэлтэй л тийм ээ зөрчилдөхгүй байгаа бол 주님의 말씀을 어기는 것이 아니라면 эзний үгийг л зөрөхгүй байгаа бол 우리는 세상의 법을 잘 지켜야 되고 бид бүхэн энэ нийгэмд байгаа тэр хууль дүрмд захирагдах ёстой. 그리고 각 회사에서 각 정해진 어떤 모임 가운데서의 규칙을 잘 지켜야 되는 겁니다. За тэгээд ажил төрөл дээрээ хичээл сургууль дээрээ тогтоогдож өгөгдсөн байгаа тэр дүрм журамд нь бид бүхэн тийм ээ захирагдаад амьдрах ёстой. 때로는 부당하다 느껴질 때도 있죠. За заримдаа бас энэ арай л дэндмээр юм аа гэж бодогдох үеуд байдаг 때로는 үстэй. 성도이기 때문에 왜 이런 손해를 봐야 되나라고 생각될 때도 있어요. Заримдаа аврагдсан итгэгч хүн байж би яагаад заавал ингэж зовох ёстой юм бэ гэж санагдмаар үеуд байдаг. 그때 이 말씀을 기억하시기 За 바랍니다. тэр үедээ та бүхэн энэ үгийг санаарай. 전도서 Номлогчийн үгс ном байна. 5장입니다. Номлогчийн үгс 5 дугаар бүлэг. 전도서 5장 8절. 5-ын 8. 예, 같이 읽겠습니다. 5-ын 8 хамт уншия. 너는 Гэвч 어느 орон 교회에서든지 нутагт ядуусыг 빈민을 авчих 학대하는 хийгээд 것과 공의를 шудраг ёс 방문한 것을 болон үннийг 볼지라도 өгөөсгөхийг 그것을 харах 이상히 аваас 여기지 말라. бүү гайх. Учир нь нэг түшмэлийг нөгөө түшмэл нь харж түүнийг дээд түшмэл нь хамгаалж байдаг юм. 어떤 의미인지 아시겠죠? За энэ юу н ямар утгатай вэ гэдгийг ойлгож байна уу? 이 세상은 모순이 있을 수밖에 없습니다. 모순, 잘못된 일들이 있을 수밖에 없습니다. Тэр энэ дэлхийн ертөнц дээр шудраг бос зүйл байхаас ч өөр аргагүй. 선한 마음으로 이해하지 못할 일들이 많을 수밖에 없습니다. Сайхан сэтгэлээр үүнийг нэг ойлгож хүлээж авъя та гэсэн ч ойлгомжгүй зүйлс байх нь гарцаагүй. 예, 그런 악한 자들을 보게 될 것인데 За тэгэхээр бид бүхэн тэр хорон муу хүмүүсийг олж харна. 그런데 이것을 기억해라. За гэхдээ үүнийг санаарай. 그 гэсэн. 모든 것을 감찰하시고 갚아주시는 더 큰 자가 있다라는 것입니다. Учир нь нэг түшмэлийг нөгөө түшмэл нь хараад тэднийг дээд түшмэл буюу түүнээс ч илүү дээд нэгэн байгаа гэсэн. 때로는 우리가 정의로운 마음, 선한 마음으로 어떤 일에 억울함을 볼 때가 있잖아요. За бид бүхэн заримдаа зөв шудраг зүрстгэлээсээ болоод илүү сайн зүрстгэлээсээ болоод гомдолтой тийм үйл явдлыг харах тохиолдлууд байдаг. 근데 그것이 질서를 거스르는 것이라면 참
참으라고 이야기하시는 겁니다. Тэдгээр зүйлс маань дэс дараалаас зөрчиж гарсан байсан ч түүнийг төвчээрэй гэсэн. 더 큰 자가 그것을 감찰하고 계시고 Яагаад тэгэхээр илүү дээд, илүү агуу нэгэн түүнийг харж ажиглаад байж байгаа. 합당하게 갚아주실 것이고 Яг л тийм ээ тохирсон хэмжээгээр нь түүнд эргүүлж буцааж 또 복음의 төлнө. 역사를 위해서 적당하게 사용하실 것이기 때문입니다. Тэр сайн мэдээний үйл хэргийн төлөө, сайн мэдээний ажлын төлөө тийм зүйл байх ёстой учраас тийм зүйл тохиолдож 그래서 байгаа. 우리 형제자님들 이제 혹시 몽골에도 이제 데모와 같은 것이 있잖아요. За тийм учраас нөгөө ахын дүүс маань ч гэсэндээ мэдэж байгаах Монголд ч гэсэндээ ингээл нөгөө жагсаал цуглаан ингээл тийм зүйлүүд болдог штэ. 한국에도 최근에 이제 대통령이 안 좋은 일을 당했습니다. За Солонгос ч гэсэндээ нөгөө Солонгос улсын маань ерөнхийлөгч юм онцгүй зүйл үйлдсэн. 너무 잘못된 모습을 보여서 백성들이 이제 어찌 보면 시민들이 끌어내렸습니다. Маш одоо буруу онцгүй тийм үйлдэл гаргасан учраас ард олон нь ерөнхийлөгч огцруулсан баг. 그런데 이제 성도들이 취해야 될 자세에 대해서는 우리가 기억해야 됩니다. За гэхдээ бид бүхэн аврагдсан Христэд итгэгч хүний өөртөө байх ёстой. Тэр байр суурь тийм хандлагын талаар бол бид бүхэн сайн мэдэж байх ёстой. 때로는 나라의 권세자가 너무 악해 보일지라도 Тэр заримдаа улс орныг маань ахлаад явж байгаа тэр ерөнхийлөгч юм уу өндөр зэрэг дэвтэйхэн хорон муу харагдсан. 이 나라가 잘못된 방향으로 되는 것 같을지라도요. За энэ улс орн маань нэг л буруу тийшээ яваад байна уу да гэж харагдсан чи. 우리가 데모나 어떤 그런 사회 운동에 참여해서는 결코 안 될 것입니다. Бид бүхэн ямар нэгэн жагсаал цуглаан ч юм уу нийгмийн хөдөлгөөнд оролцохгүй байх хэрэгтэй. 오히려 그런 곳에 나갈 시간에 한 번 더 기도하는 것이 합한 기도 모습일 겁니다. За харин ч тиймэрхүү зүйлсэд оролцоод явж байх тэр цаг хугацаанд бид бүхэн нэг тийм ээ залбираад сууж байх нь илүү дээр шүү дээ. Илүү зөв зохистой. 사도 베드로도 이야기하고 있는 거예요. За тийм учраас Илж Петр ингэж хэлж байна. 나라의 권세자들에게도 Тэгэхээр улс орны тийм ээ тэр өндөр зэрэг дэвтэй хүмүүст 뭐 ч. 회사의 권세자들에게도 За тэгээ бас хамт ажиллаж байгаа тэр өндөр зэрэг дэвтэй 가정 хүмүүст ч. 안에서의 질서에게도 За тэгээд гэр бүл дотор байгаа тэр дис дараанд ч хүртэл 순복하라 말씀하셨던 тийм 겁니다. захирагдаж дуулууртай байгаарэ гэдгийг 그래서 хэлсэн. 고난 가운데 성도가 취해야 될 합당한 자세가 이렇게 세 가지로 나뉘어져 있는 겁니다. За тийм учраас зовлон зүдүүр донд Христэд итгэгч хүнд байх ёстой гурван төрлийн байр суурь. 하나님 앞에서의 거룩, Тийм ээ хандлагын талаар бурхан руу хандсан ариун байдал. 형제자매들에게는 사랑, За тэгээд ахын дүүсээ хайрлах хайр. 세상에게는 질서의 순복. За тэгээд энэ дэлхийн ертөнц нийгмийн хэв журамд захирагдах. 그것이 고난 가운데서 성도가 결코 잃지 말아야 될 자세임을 강조하고 계신 Тэр 겁니다. энэ гурван зүйл маань зовлон зүдүүр донд аврагдсан хүний өөрөөсөө алдаж болохгүй гурван хандлага байх нэ. 마무리하겠습니다. За ингээд дуусгах гэж байна. 베드로전서 5장 1-р Петр 5-р бүлэг 8절에서 11절입니다. 8-аас 11. 같이 읽겠습니다. Хамт уншия. Сарвал ухаантай, сонор сэрэмжтэй бай. Та нарын өрсөлдөгч болоход яавал нь хин нэгнийг залгихаар хайж буй архирах арслан мэд энд тэндгүй явдаг. Харин та нар бат итгэлээрээ түүнийг эсэргүүц. Дэлхийд буй ах дүү нар чинь адилхан зовлон идэлж байгааг та нар мэднэ. Христ дотор та нарыг өөрийн мөнх алдарт дуудсан бүх нэгүслийн бурхан өөрөө түр зуур зовсны чин дараа та нарыг төгс болгож, баттгаж, бэхжүүлж байгуулах болно. Сүр хүч нь үеийн үед түүнд байх болтугай. Амен. 마귀의 역사가 분명히 있습니다. За бузар сүнсний явуулж байгаа ажил гэж гарцаагүй байгаа. 우는 사자같이 두루 다니며 삼킬 자를 참고 있습니다. За хин нэгнийг залгихаар хагаад архирах арслан мэт тэрээр гитэн явдгаа 고난 гэсэн. 가운데 더욱 그러합니다. Тэр ялангуяа зовлон зүдүүр донд бүрчлүү тийм байна. 그래서 우리는 정신을 차려야 됩니다. За тийм учраас бид бүхэн ийм сонор соргог өөрсдийн гэсэн эрүүл ухаантай байх ёстой. 오히려 믿음에 굳게 서라 말씀하십니다. Харин ч бат итгэлээрээ түүнийг эсэргүүц гэсэн байна шүү дээ. Тийм ээ. 어떠한 믿음을 이야기하고 계십니까? Тэр энэ ямар итгэлийг хэлж байна? 고난은 성도에게는 당연한 것이다. Энэ зовлон гэдэг зүйл чинь аврагдсан хүн гарцаагүй мэдээж байх ёстой. зүйл. 예수님을 미워한 세상이 성도를 미워하는 것은 당연하고 Есүсийг үзэн ядсан дэлхийн эм чинь аврагдсан хүмүүсийг үзэн ядах нь мэдээж хэрэг шүү 주님은 дээ. 우리에게 영광을 주시기 원하시기 때문에 고난을 받는 것이 당연하고 Эзэн маань биднэрт суу алдар магтаалыг өгөхийг хүсэж байгаа учраас зовлон өгөх нь гарцаагүй. 그리고 더욱 복음이 힘있게 전파되기 위해서 고난 받는 것은 당연한 것이다. За тэгээд энэ хүү сайн мэдээ гэдэг зүйл илүү хүчтэй тараагдахын тулд зовлон зүдүүрийг амсах нь мэдээж хэрэг юм аа 그래서 гэсэн. 고난의 유익을 생각하면서 За тийм учраас зовж байгаагийн ашиг тусыг та бүхэн бодох хэрэгтэй. 성도에게 고난 있는 것을 이상하게 생각하지 말고 Тэр аврагдсан хүнд өгөгдөж байгаа энэ зовлон зүдүүрийг хараад ямар сони юм бэ, ямар хачирхалтай юм бэ гэж бүү үзээрэй. 그리고 즐거워하고
기뻐하고 감사하라 말씀하십니다. Харин үүнийг бүрэн баяр хөөр гэж үзэх хэрэгтэй, үүндээ талархах хэрэгтэй. 그리고 이러한 모습으로 살아갈 것을 반복해서 강조하셨죠. За тэгээд түүний дараа ийм дүр төрхөөр амьдрах хэрэгтэй гэдгийг онцолж хэлсэн байгаа. 예, 하나님 앞에 거룩, Бурхны өмнөх ариун байдал. 형제 자매들에 대한 사랑, За ахын дүүс рүүгээ хандсан хайр. 세상의 질서의 순종. За тэгээд дэлхийн ертөнцийн дүрм журам захирагдах. 이것은 마지막 시대에 살아가는 우리들에게도 동일한 교훈을 주고 있습니다. За тэгэхээр энэ зүйл маань ч гэсэндээ төгсгөлийн цаг үед амьдарч байгаа аврагдсан хүмүүс маш том сургамж болж байгаа. 우리도 고난이 더욱 더 많아질 것이고 За бид бүхэнд ч гэсэндээ зовлон зүдээр маш ихсэж байгаа. 여러 모양의 고난들을 헤쳐 나가게 될 За 것입니다. тэгээд олон янзын олон хэлбэрийн зовлон зүдээр бид бүхэнд 그 байгаа. 가운데 오늘 교훈해 주셨던 하나님의 말씀이 믿음으로 역사하길 바랍니다. За гэхдээ тэр донд өнөөдрийн сурсан шиг бурхан руу хандсан тэр бат итгэл та бүхний дотор ажиллах ёстой шүү. 기도하겠습니다. Залбирцгаая. 하나님 감사합니다. Бурхан минь танд баярлалаа. 베드로 전설을 통해서 고난의 의미와 유익에 대해서 또 하나님의 뜻 알려주심을 감사합니다. Нэгдүгээр Петр номоор дамжуулаад бид бүхэнд өгөгдөж байгаа зовлон болоод бас зовлонгийн утга учирыг Бурхан та өөрийнхөө хүслээр дамжуулаад бидэнд мэдүүлсэнтэй талархлаа. 우리 가운데 고난 가운데 넘어지거나 또 흔들리는 사람 없도록 지켜주시고 Бид бүхний дотор зовлон зүдүүрээр дамжуулаад итгэлээсээ унах, итгэлээрээ ганхах тийм ахын дус гарч ирэхгүй байхад та туслаарай. 주님께서 주실 칭찬과 영광과 존귀를 바라보며 더욱더 힘있게 살아갈 수 있도록 인도하여 주옵소서. Эзэн таны өгөх гэж байгаа тэр магтаал алдар хүндэтгэлийг бид бүхэн санангаа, түүнийг ширтэн харангаа илүү хүчтэйгээр итгэлээр амьдрч чадхад та туслаарай. 또 곧 5그룹 7그룹 전도 집회가 계획되어 있습니다. Бас тун удахгүй манай 5 дугаар групп болоод бас 7 дугаар группийн маань Библийн семинар төлөвлөгдсөн байгаа илээ. 주님의 은혜의 복음 더욱 힘차게 전해질 수 있도록 도와주시옵소서. Эзэн таны нэгүслийн сайн мэдээ илүү хүчтэйгээр тараагдаж чадхад та туслаарай. 또 전도하고 함께하고 기도하고 수고하는 모든 손길들 가운데 은혜를 더해 주시옵소서. Бас сайн мэдээ тарааж байгаа, хичээл зүтгэл гаргаж байгаа, хөдөлмөрлөж байгаа, золиослож байгаа бүхий л гарын үйлс болгоныг эзэн та санаарай. 이후의 시간도 주님께서 함께해 주시길 원합니다. Үүний дараах бүхий л цагтаа эзэн та хамт байж өгөөрэй. 예수님의 이름으로 기도드립니다. Есүсийн нэрээр залбирлаа. 아멘. Амен.